Үнэндээ ахан чамаас нэг юм гуйх гээд. Аа за, та хэл хэл. Гэхдээ би тусалж чадах эсэхээ сайн мэдэхгүй л юм. iOS үйлдлийн системийн утастай бол веб хөтчөөсөө www.go+mn хаяг руу орж үндсэн цэсний payment буюу данс цэнэглэх цэсийг сонгоно. Үндсэн багц хэсэгт таны сонгох боломжтой багцуудын мэдээлэл харагдах ба хүссэн багцынхаа доор байрлах идэвхжүүлэх товчийг дарж нууц үгээ оруулна. Таны багц хэсгээс өөрийн идэвхтэй багцын мэдээллээ харах боломжтой. Азаад маань асуудал гарсан. Бэлтгэл дээр дахиад мөрөө гэмтээч гэсэн. Оо. Яана. Уул нь тэр мөр нь зүгээр болж байна гэж хэлсэн. Энэ удаагийн бэртэл нь нэлээд ноцтой болж таарлаа. Уг нь шигшээд орох гэж байсан хүүхэд. Шигшээ багаас над руу залгаад авах боломжгүй гэж хэлсэн л дээ. Одоо чи л цорын ганц найз юм байна. Сайн хэлж ойлгуулж ятгах хэрэг байна. За, чи одоо сэтгэл санаагаар унаагаад өөртөө итгэх итгэлээ нэг мөсөн алдчих гэж айгаад байна. Тэгэхээр яг тамирчин болж болдгоо маа гэхэд шалгал шүүлгэндээ сайн бэлдээд оюутан болоод ажил мэргэжилтэй болоод ингээ ирээдүйгээ харж амьдрах хэрэгтэй байна л даа. Энэ тал дээр нь чи нэг сайн хэлээд ятгаад ойлгуулаад өгөх хэрэгтэй. За, чинь чиний л үгэнд. Тэгээ яхаа. Би Азаатай уулзъя. Азаа эмээгэнд байгаа юу? Тий, эмээгэнд байгаа. Тэгээд довтолгоо хамт хийгээд шалгалтаа сайн өгье гэж хэлье. Бас ангиараа Азаагаа дэмжинэ. Тийм болохоор та санаа битгий зовоорой. Баяртай, баярлалаа. Яг наадах чинь л хэрэгтэй. За, хоолой.